Хоёр асуулт байна. Тэгэхээр нөө яг энэ одоо 2008 10 28 он тийм олон зэсийн орд ашиглалтанд орох юм уу да? Цагаан цувралд байж магадгүй гэж одоо манай Монгол улсын гавьяат эдийн засагч, геологч, энэ одоо салбарын эдийн засагч Балжин гуай надаас асууж байлаа л да. Тэгэхээр яг энэ яг тэр саяын таван орд чинь яг хэзээ хэдийд ашиглалтанд орох юм? Тэрнийг нэгдүгээр хэлж. Хоёрдугаарт нь одоо энэ бас олон хүмүүс энэ юу Оюу толгойтой холбоотой бас жагсаал суглаан болж байгаа. Энэний нэг гол асуудал бол зээлийн хүүгийн асуудал байж байгаа. Засгийн газар энэ 6 сарын 31-ээр хэлэлцээр дуусна. Тэгэхээр би энэ өнгөрсөн 11 сард болсон Оюу толгойн түр хорооны хурал дээр супер буюу одоо энэ дэлхийн банк, одоо банк санхүүгийн хоногийн зээлийн хүү, дундаж хүү. Тэр нь бол 3.5% байгаа байсан тухайн үед. Энэ дээр нэмэх нь 3 буюу өөрөөр хэлбэл Оюу толгойн гаднаас авч байгаа зээл 6.5 хувиас хэтрэхгүй байх ийм одоо зарчмын зөрүүтэй саналыг гаргасан. Би энэ их хурлын ардчилсан намын их хурлын гишүүдээс бүгднгээс нь асуугаад энийг одоо энэ саналыг гаргая, ингээд дэмжиж тэгээд миний одоо зарчмын зөрүүтэй саналаар гарсан. Гэвч энийг түр хороон дээр Шижир гишүүн, Жаргалан гишүүн нар дэмжиж бусд нь унагаасан. Тэгэхээр энэ нэг талаараа яагаад 6.5 байгаад юм бэ гэхээр Рио Тинто өөрөө 3А зэрэглэлтэй компани 4.5 хувиар бонд босгодог байхгүй. Тэн дээр нь 2% нэмээд ингээд 6.5 байж болох юм а гэдэг ийм одоо хоёр үндсэн агуулгаар энэ одоо за юу одоо саналыг гаргасан. Тэгэхээр одоо энийг та ер нь бол ардчилсан намын гишүүдийн санал бол яг ийм байгаа юм байна шүү гэдэг энэ одоо тэр протокол дээр, түр хорооны протокол дээр ч байгаа, зарчмын зөрүүтэй санал ч байгаа. Тэгээ энэ дээр ингээ харж байгаа та тэр хэлэлцээртээ ашиглаарай гэж би бас танд хэлье. Тэгээ энэ талаар бас хариултаа авъя. За, Пүрэвдорж нарын асуултанд хариулъя. Бид нар энэ ордуудын тооцооллыг бол манай одоо ашигт малтмал газрын тосны газар эргүүлсэн байгаа техник эдийн засгийн үндэслэл дээр тооцоолж гаргаж байгаа аж ахуйн нэгжүүдтэйгээ холбоотой ажиллаж байгаа. ЗЭС-ийн төсөл эзэмшигчидтэй бид нар бас уулзалт зохион байгуулж хэрвээ амнаат одоо буурвал яах вэ гэдэг дээр бизнес төлөвлөгөөнүүдийн ч талаар хүртэл ярилцсан. Ингээд одоо бид бас хуваарь гаргасан. Бас аж ахуйн нэгжүүдтэйгээ их ойрхон ажиллаж одоо бид нар энэ асуудлуудыг ярьдаг юм аа. За, хоёрдугаар асуудал бол юу байгаа маа? Энэ зээлийн хүү. Оюу толгой төслийн зээлийн хүү гэдэг бол өндөр байгаа. Үнэн. Энэ өндөр байгаа зээлийн хүүтэй холбоотой хэлэлцээрийг Мэндсайхан сайд хийж байна. Мэндсайхан сайдын хийж байгаа энэ ажил бол үр дүнд хүрэх байх гэсэн одоо ийм л одоо хүлээлттэй байгаа юм. Одоо ойрын үед бид нар Рио Тинтотой дахиад одоо суух ёстой Мэндсайхан сайдын ажлын хэсэг. Нэг зүйлийг та бас жоохон би тодруулж хэлье. 6 сарын 31-нд одоо хэлэлцээрийн хугацаа дуусахгүй. 7 жилийн түгжээ хийснийг одоо миний ахалсан ажлын хэсэг хуралдаж байгаад өнгөрсөн онд сүүлд 7 жилийн түгжээ гэж байхгүй болсон. Одоо дуусан дуутлаа хэлэлцээр хийнэ. Дашрамд бас би мэдээлэл өгчөө, бас буруу зүрх ойлголт яваад идэх юм байна лээ. Менежментийн үйлчилгээний төлбөрийг бууруулах тухай ажлаа одоо хэлэлцээрийг би ахалсан. За, энэ ажлынхаа хүрээнд бол менежментийн төлбөрийг хоёр дахин бууруулсан. Менежментийн төлбөр дээр 6% гэж байдаг. Энээс доош бай өөр тоо байхгүй. Энийг 395 болгосон байж хоёр дахин буулгалаа гэдэг ийм шүүмж явна лээ. Энд гурван төрлийн төлбөр авдаг байсан. Нэгдүгээрт менежментийн үйлчилгээний төлбөр 6%. Хоёрдугаар төслийн санхүүжилтийн хүү шимтгэлийн дахиад 6% авдаг байсан давхар. Нэмээд давхардуулсан Рио Тинтогийн менежментийн үйлчилгээний төлбөр гээд жил болгон 27.2 сая доллар авдаг. Нийтдээ ингээд харвал 9 орчим хувийн хүүтэй явдаг байсан. Бид нар. А энийг бид 395 болгож олон улсын Анкора гэж байгууллагаас өгсөн зөвлөх үйлчилгээний менежментийн одоо төлбөр, зөвлөх үйлчилгээний компани өгсөн зөвлөмжийн дагуу 3-аас одоо 4-өөс 4.5 хооронд байхаа болговол зөв байна гэж үзэж байсан дээр аваачиж чадсан. Тэрнээс доош нь оруулж чадсан. Ийм үр дүн гаргасан.. За тэгэхээр хэрвээ одоо СОПР дээр нэмэх нь 3% болох юм бол одоо өдөр төлж байгаа 4.7 тэрбум төгрөгийн зээлийн хүү чинь 2.2-оор багасаж 2.5 болох байсан шүү гэдгийг бас хэлье.